За баярлалаа. За энэ төсвийн тавтал хийхийг бол дэмжиж байна уу. Одоо ийм цаг уу онцгой цаг үед төсвөд хэлэхгүй бол бид нар өөр яах вэ? Тэгвэл энэ төсөө ярихаар бид нар хасах танах хэмнүүдэд хамгийн их яриад байна. Орлого ярихгүй, орлого нэмэгдүүлэх тал дээр яригдж байгаа юм цөөхөн байна. Энд дээр анхаарах хэрэгтэй байна. Хасах танах төсөө хасах танах тал дээр энэ бид нар үзүүлж яриад байгаа энэ цангийн сайд тэр нэг барилгын зураг гэж голдуул тэр нэг үл хөдлөх байшин барилга барьж байгаа юм л яриад байна л да. Зураг газар нь байгаа юмд бол үгэн тендер зарлагдаагүй тийм зураг төсөөгүй юмд зураг газаргүй газар тул өгөхгүй эднийг энэ үзүүлэлт тэр нь хассан гэдэг байна. Гэтэ энэ хасч таньж байгаа энэ шалгуур үзүүлэлтээ бас нэг хармаар байгаа. Ер нь хувийн хвшлүүдэд дэмжихгүй энэ бол ер нь яаж орлого нэмэгдэх вэ? Энэ чи ажлын байр явуулгач татвар төлөгч тийхэн тоог нэмдэг энэ хувийн хвшлийнхний тал дээр юу сонцолж анхаарахгүй заадрал явж байгаа нэг хитэн байлгүй яах вэ? Сургууль цэцэрлэг байлгүй яах вэ? Тэгвэл ажлын байр бий болгож цаашдаа орлого бий болгож цаашдаа татвар төлдөг тэр бизнесүүд рүүгээ чиглэсэн дэмжсэн тийм ийм тийм бодлого хэрэгжүүлэн хийн ийм рүү хөрөнгө оруулалт хийж ингээд энэ хөрөнгө оруулалтанд би олж харахгүй байна. Бас энэгээ сүлд нь тодруулж бас ганц нэг ялангуяа манай тойргууд тойрог дээр хийж байгаа ажлууд дээр бас сангийн яамны зүгээс сүлд нь одоо байнгын хороод нар тайлбарж ярих байлгүй. Энд дээр дахиж асууна. Энд дээр та бүхэн тодорхой ямар та хөрөнгө оруулалтуудыг дэмжиж байгаа. Ялангуяа хувийн хвшлийнхнийг энэ талаар та бүхэн тодорхой сүлд нь хэлээрээ. За хамгийн гол нь төр яах вэ? Тэр мөнгө төгрөгийг нөх яах вэ? Тэр хөрөнгө оруулалт төрөөс мөнгө авъя гэдэг нь байхгүй хувийн хвшлийнхэнд бол. Хувийн хвшлийнхэнд бол ерөөс нь үйл ажиллагааны явуулахдын төр хааж боодог, лицензжүүлдэг. Тэр олон шатны дамжуулгаар зөвшөөрөл гаргадаг, тийм ээ. Тэгээ шаршатандаа бүгд хүн сурталтаа бүгд авилга авдаг энэ төрийнхэн. Тэгээ хувийн хвшлийнхний ажлыг боодог. Энэ юмнуудэ одоо энэ хүндрэлээр харж үзэж энэ хувийн хвшлийг энэ төсөв орлогыг нэмэгдүүлдэг энэ ажлын байр бий болгодог энэ хувийн хвшлийнхнийгаа хааж боодог одоо энэ харин энэ цар тахлаас үүсэж байгаа энэ хүн нөхцөл байдал алимдуулаад энийг хаалсаж ийм лицензээ цөөлөх хэрэгтэй. Энэ хүн сурталудаа багсах хэрэгтэй. Ингэж ийм төсвийн орлого нэмэгдэнэ. Тэгээ дандаа л орлогогүй юм шиг, нэмэгдэхгүй юм шиг юмар дандаа л хасгатлаа яриад байдаг. Тэгтээ нэмэгдэг орлогын нэмдэг тэр татвар төлөгчд тэр хувийн хвшлийнхнийгаа хааж боох, боож унгах бүх юмыг хийчихэд тэгээ сууж байгаа шүү. Энийг анхаараарай. Ерөн банкнууд бол өнөөдөр одоо мөнгө их үсрэв явуулчлаа. Хувийн хвшлийнхнийг зээл аваач гэж гуугаад байгаа шүү дээ. Хувийн хвшлийнхэн банктай сайн тохиролдод баг хүүтэй зээл авч чадна. Харин хийгээд ажил хийгээд цааш нь ажил хийгээд төсөл хөтөлбөрүүдээ хэрэгжүүлж явуулахад нь энэ төрийн зүгээс энэ зөвшөөрөл лицензээр боож байгаа юм үү дээ. Багсгаж болох хэрэгтэй. Энэ дээр анхаараарэ. Энэ дээр ажиллах ах мөн энэ одоо нэг жижиг одоо бүр жижиг энэ микро төвшөнд аваачаад энэ хувийн хвшлүүдийн бараг л хайшаа харж ямар ажилчин дугаа инээх үү уурлах үү 5 цагаас 6 цагаас хойш ажиллуулчвал яах вэ гэх үг гэдгээр анхаарсан энэ жижиг жижиг олон хуйлууд энд эндээс авчираад орчуулаад тавиад хэрэгжүүлж энэ өнөөдрийн амьдралд хэрэгждэггүй бас л энэ жижиг зөвшөөрөл гэж энэ олон хуйлуудаа одоо эргэж харж хуйлж нэмж хийх гэж эднийг хасаж багсах хэрэгтэй тэгжиж энэ хувийн хвшлийн ажил хийн ер нь хувийн хвшлийнхаа энэ салбарыг харж үзэхгүй бол бид нар энэ өнөөдөр энэ төсөв алдагдалтай батлаад тэгээ энэ мөнгөө бид нар мэдээж үнтэй болж ирнэ шүү дээ. Ямар алтан уугуу шиг дээр 10 хэдэн хувь өсчих үед нь Чингис хаан гаргаад баг хүүтэй болоод ирж ирсэн биш. Энэ ч мэдээж өндөр хүүд өндөр үнтэй их үнтэй мөнгөөр нь. Тэгэхээр энийг буцаад төлдөг тэр хувийн хвшлүүдэд дэмжээч. Энэ тал дээр онцгой анхаарч ажиллаач гэж хүсэе. Тэгэхээр завханд одоо манай завхны Малчид отор хийдэг. Энэ отор хийгээд энэ бусад аймаг сумд руу отор хийдэг. Тэгээ энэ отор хийгээд нэг аймаг сумд очиод нэг хөөгдөд туугддаг. Энэ
нэгдсэн журмаар нэг сайхан